спорт өөрөө ир зоргийн спорт тулх сэвгүү газар төвсөрч яах гэдэг чинь бол бас л хүнээс бол тэр бол гаргаад идэг зориг бол биш байдаг. За энэ буулт 127 удаагийн буулт бууж ийн. Наг алтан гэрлийн эрдэнэ гэдэг. Би тэр зэргийн нэр цэцгэлдэг дислэгч генерал Шагли Жадан бэ нэрмжит зэргийн гавьяны ордонд дислэгчний тэнэ энэ дөрөвдөөрөө ангид хаалхаадаг. Анх сургуулаа төгсөөл Чүхтсаад анги гэдэг анги руу томилогдсон. Тэгээд очиод юу хийдэг яадаг талаараа бас мэдээл жоохон багтаа ирээл. Тэгээд баг уцаа мэдхгүй шахуул буусаа. Ганцхан ирж өрг зөргөөр энэ спортыг үнэлж дүгнэж болохгүй. Энэ бол бас ахаа самба хүний эхний ажиллах чадвар сэтгэн бодох чадварыг бас шалгадаг спорт байгаа. Бүр ихэд мэдээж нэгдүгээрт энэ строфнуудаа бүгдийг ямар ч оролцолтойг болох тал жоомлох ёстой. Эснийхээ дараагаар хийх бий байна. Эсвэл энийг яг зааврын дагуу хийх байх хэрэгтэй байгаа. Энэ бол өдөртлөгийн шахт гэж байгаа. Заасан шахт нь уулах нь чөхрөө өдөртлөг өдөртлөгийн шахт маань энийг энэ сойн сойхоо мартах юм бол дээр чөхөр задар хуйд олон строфтойгоо оролцолтой. Даа энэ бүгд чигч оруулах гэдэг бол бас хэцүү асуудал. Тэгээд хүүтэнд бол цардуултаа даа маань хатуурсан байх. Өөр биш өөрөөр сантар өнөр хаях. Анги салбарууд байлдаанд оруулах. Энэ шүүр бол нам өндрөө сая 400 м-с. А энэ дөрүлж шүүр бол хит өндрөө саяж болно. Донд өндрөө саяж болно. Хот нөлөө хот явуулах. 5 км давшаад явах. Тийм шүүр. Одоо ингээд чиж чи үздэг. Цаурчдаа үздэг. Тосла. Бука чиний төвшөнд ирэхэд чи дараад ирээд тэгээд миг ахын дээр барайл хорол үгүй юм баяг холчсон шүү. Тэгээ манайх алсуу тойроод л шүү. Гол зүгэл дотоороо заяа. Тэгтэр нэг талруугаа явах гэсэн. Нэг талруугаа шах гэсэн үг шүү. Эхний хүмүүс нь гараад 2 3 дугаар хүн дээр очоод аваа дагуулаа заяа. Урдлын хүн хараад зайгийн нөхөд яваалаа. Come on.